Сайн байна уу? Энэ удаагийн видеон дээр survival analysis Kaplan-Meier аргыг ашиглан хэрхэн амьдрах чадрын шинжилгээ хийх вэ? Үр дүнг хэрхэн тайлбарлах вэ? Талаар авч үзэх болно. Энэ видеон дээр ашиглах файл маань acute myeloblasttic leukemia-гийн төвчлөл AML буюу цочмог myeloblasttic leukemia гэж онцлогдсон нийт 23 хүний мэдээллийг агуулсан ийм дата байгаа. Энэ дээрээс chemo гэсэн энэ хувьсгч бол хим эмчилгээ хийснийг нэгээр хийгээгүйг тэгээр ийм кодлсон ийм хувьсгч байна. Энэ бол time гэсэн энэ хувьсгч нь болохоор тандалтын хугацааг 7 хоногоор ийм шивж оруулсан байна. 9-7 хоног, 13-7 хоног гэх мэтчлэн. Энэ статусын хувьд TIG censored буюу цензуурлагдсан гэдэг нь тандалт хийх боломжгүй болсон. Эсвэл лейкемия дахин үсээгүй тохиолдолд энэ тэгээр кодлсон гэсэн үг. Нэг нь болохоор лейкемия тайсныг нэгээр кодлсон. Ийм 3 төрлийн ийм хувьсгчтай ийм дата байгаа. Энэ датаг ашиглан хим эмчилгээ хийлгэсэн хийлгээгүй бүлгийн хувьд time to event буюу лейкемия дахин үс хүртэлх хугацааны хувьд ялгаа байгаа эсхийг мэдхийн тулд Kaplan-Meier аргыг ашиглан анализ хийж үзье. Энэ Kaplan-Meier арга нь төврийн тоо бага байсан ч survival analysis-ийг хийж болдог давуу талтай. Амьдрах чадварын шинжилгээнүүдээс хамгийн өргөн ашиглагддаг ийм арга байгаа. Анализснийхээ survival Kaplan-Meier орно гэсэн үг. Энэ дээр time дээр мэдээж time-ыг оруулна. Time гэсэн хувьсгчээ оруулна гэсэн үг. Тандалтын хугацааг 7 хоногоор шивж оруулсан юм дата байна. Статус дээр статусыг оруулна. Мэдээж статус нь бол define 1 буюу энэ дээр 1 гэж хотлон. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр лейкемия таксныг нэгээр хотлсон байгаа. Тиймээс 1 гэж оруулна. Энэ дээр анхаарах зүйл маань SPSS дээр Kaplan-Meier аргын хувьд censoring type-ыг нь right left interval гэж ангилдаггүй. Анх кодлохдоо event болохыг хэд ангилсан ч гэсэн энэ дээр range of values гэд энэ дээр event-ээр сонгохыг хүссэн хүрээг нь зааж өгдөг гэсэн үг. Жишээ нь энэ status гэсэн энэ хувьсгчийн хувьд тэгийг censored, нэгийг лейкемия тагсан, мөн 2 гэж мөн кодлсон, өнийгөө нас барсан гэд, лейкемия тагсан, дахиагүй ч нас барсны 3 гэх мэтлэн ингээд хэрвээ ингэж кодлсон байсан бол энэ дээр ивентийг 1-ээс 2 руу сонгоё. 1 болон 2-ыг сонгоё гэдэг ч юм ингэж кодлж өгнө гэсэн. Тэгтээ 2-оос 1 рүү гэж кодлдоггүй. Ийм байгаа. Тэгэхээр single value-г нэгээр кодлож өгөн ийхүү өргөжлүүлье. Энэ дээр фактор дээр хим эмчилгээ хийлгэсэн хийлгээгүй бүлгийн хувьд time to event буюу лейкемия дахин өс хүртэлх хугацаанд ялгаа байгаа эсхийг мэдэх гэж байгаа учраас энэ дээр chemo гэсэн хувьсгч фактор руу оруулж өгнө. Энэ дээр strata гэж байгаа. Энэ дээр болохоор фактор руу ангилагдсан ийм давхархтай тохиолдолд энд оруулдаг. Жишээ нь хэрвээ энэ дата нь 4 хувьсгчаас бүрдсэн энэ дээр хүйс гэсэн хувьсгч байлаа. Тэгээд эрэгтэй эмэгтэйгээс хамаарат хим эмчилгээ хийлгэсэн хийлгээгүй бүлгийн хувьд time to event ялгаа байгаа эсхийг мэдэх гэж байгаа бол энэ дээр хүйс гэсэн хувьсгчийг оруулж өгч болох нэ. Энэ дээр compare factor гэдэг дээр энэ дээр log-rank, Breslov, where гэдэг ингээд чекли. Энэ дээр linear trend for factor levels гэж байгаа. Бүх факторын хувьд шугамн чиг хандлагт анализ хийж өгдөг. Энэ дээр үүний хувьд бол бүх фактор левелд анализ хийж өгнө гэсэн үг. Энэ нь үр дүнгийн хувьд дор хаяж 1 бүлгийн дунд чинь бусад бүлгүүдээс ялгаатай тогтоодвол ямар бүлэгт өөр байна вэ гэдгийг бол харуулдаггүй. Тиймээс фактороор сонгосон хувьсгчийн хувьд 2 утгатай буюу бидний хувьд фактороор сонгосон энэ chemo гэсэн
хувьсгчийн хувьд 2 бүлгийн хувьд анализ хийхэд ийм тохиромжтой гэсэн үг. За энэ болохоор Fairwise over strata гэх юм бол factor level тус бүрийн хослолд анализ хийж өгдөг. За factor сонгосон хувьсгчийн хувьд энэ strata-гийн хувьд 3-аас дээш утгатай буюу 3 бүлгийн хувьд ялгааг харах гэж байгаа тохиолдолд тохиромжтой байдаг. За энэ жишээний хувьд болохоор хим эмчилгээ хийлгсэн хийлгээгүй бүлгийн хувьд хамаарат лейкемия дахин өссөн хугацаанд ялгааг харан 2 бүлгийн хувьд ялгаа байна уу гэдгийг мэдхийн тулд за энэ дээр энийг чеклэе. За мөн үүний хувьд for each stratum-ийн хувьд болохоор strata-гаар хэрвээ хүйс гэсэн хувьсгчийг оруулж өгсөн бол энийг сонгох хэрэгтэй. За тэгтээ эрэгтэй эмэгтэйгээс хамаарат хим эмчилгээ хийлгэсэн хийлгээгүй бүлгийн хувьд анализ хийж өгнө гэсэн үг. За гэхдээ үр дүн нь дор хаяж нэг бүлгийн дунд чинь бусад бүлгийн дунджаас хэрвээ ялгаатай тохиолдолд бол ямар бүлэг нь өөр байна вэ гэдгийг бол энэ мэдэж чаддаггүй. За тиймээс энэ дээр Fairwise for each stratum-ыг сонгоход болдог. За тиймээс strata-гаар хувьсгч оруулан давхраг маягийн шинжилгээ хийхэд ялгааг харах бүлгийн тоо 3-аас дээш бол энэ сонголтыг хийх нэ. За энэ жишээний хувьд болохоор Fairwise over strata сонгоход болно. За энэ дээр options гэж байна. За энэ дээрээс за эдгээрийг чеклээд за ингээд шинжилгээний үр дүн харахад болно. За окей дарах юм бол үр дүн маань гарч ирэх болно. За энэ томруулж байгаад харъя. За энэ дээр хим эмчилгээнд ороогүй 12 хүнээс 11 нь за хим эмчилгээнд хийлгэсэн 11 хүнээс 7 нь лейкемия тагсан байна. За сенсорд нь хим эмчилгээнд ороогүй бүлгээс 1, за орсон бүлгээс 4 байна. За харин хим эмчилгээ хийлгэсэн хийлгээгүй гэж англиагүйгээр нийтэд нь авч үзэх юм бол энэ 23 хүнээс нь 18 нь лейкемия тагсан ба 5 хүн нь сенсорд болжээ. За энэ дээр survival table гэж байна. За хими эмчилгээнд ороогүй орсон бүлгийн хувьд энд ороогүй энд орсон энэ бүлгийн хувьд тус тусад нь оршин тогтнох хүснэгтийг гаргасан байна гэсэн үг. За энэ дээр time энэ нөө AML гэж онцлогдсон хим эмчилгээнд ороогүй нийт 12 хүнээс энэ 5-7 хоногийн хоног болоход энэ дээр 2 хүн лейкемия дахин үүсч 10 хүн үлдсэн. За таналтын 5-7 хоногт 2 хүн лейкемия дахин үүснээр 10.2 буюу энэ дээр 1833 буюу 9 мэндүүлт хувь 83.3% стандарт алдаа нь 10.8% байна гэж харж болно. За ингээд гэх мэт ингээд тооцоолсны дараа за энэ дээр тандалтын нийт 45-7 хоног болоход энэ дээр 11 хүн нь лейкемия дахин өсч за энэ дээр 1 хүн үлдсэн. За 9 мэндүүлтэх хувь нь 9.7% байна. За энэ yes-ийн хувьд AML гэж онцлогдсон хим эмчилгээнд орсон нийт 11 хүнээс энэ дээр 9-7 хоног болоход за 1 хүн лейкемия дахин өсснээр энэ дээр 10 хүн үлдэн за 9 мэндүүлт хувь нь энэ дээрээс харах юм бол 90.9% байна. За 161-7 хоног болоход энэ дээр 7 хүн 9 мэнд байна. За энэ нь AML гэж онцлогдсон хим эмчилгээнд орсон тохиолдолд за 161-7 хоног болоход 9 мэндүүлт хувь нь 18.4% байна гэх мэтлэн энэ дээрээс харж болох нэ. За mean болон median харагдаж байна. За энэ дээр AML гэж онцлогдсон хим эмчилгээнд орсон болон ороогүй бүлгийн хувьд тусад нь mean survival time, за median survival time, за мөн энэ дээр стандарт алдаа мөн 95% итгэлийн интервалыг харуулж байна. За mean survival time нь survival analysis дээр таймын арифметик дундаж биш бөгөөд за survival time-ийн тархалт нь хэвэн биш байдаг учраас survival analysis дээр бол mean
survival time-ийн оронд болохоор энэ median survival time-ыг ашигладаг. За мөн адил энэ датаны median готог биш юм. За cumulative survival-ийн энэ 50% дээрх observed time юм. За энэ жишээгээр бол лукемиа дахин үүсэх хуримтлагдсан хугацаа нь 50% дээрх хугацаа гэсэн үг юм. За no буюу AML гэж онцлогдсон хим эмчилгээг ороогүй бүлгийн за лукемиа үүсэх медиан нь энэ хоёр цэгийн хоорондох 95% итгэх завсар гэсэн үг. За 1603-аас 45397 энэ 7 хоногийн дотор за 95% итгэх завсарт за энэ 23-7 хоног байна гэсэн үг. За yes-ийн хувь буюу хим эмчилгээнд орсон бүлгийн за энэ завсарт буюу энэ завсар бол 95% итгэх завсарт за энэ дээр 31-7 хоног байна гэж ойлгож болох нэ. За дараагийн энэ дээр энэ хүснэгт бол pairwise conferences буюу log rank болон за энэ дээр Breslau мөн aware гэдэг энэ 3-ын хувьд болохоор энэ дээр significance-ыг харах юм бол бүгд тэг 105-аас их гарсан байна. За өөрөөр хэлэх юм бол хим эмчилгээ хийлгэсэн хийлгээгүй бүлгийн хувьд бол өвчин дахих хүртэлх зарцуулах хугацааны хувьд ялгаа байхгүй байна буюу ач холбогдолтойгоор ялгаатай байж чадсангүй. За хэрвээ энэ лограк тест нь тэг 105-аас бага гарсан байх юм бол хим эмчилгээ хийлгэсэн хийлгээгүй бүлгийн хувьд лукемиа дахин үүсэх хугацаанд ялгаа байна гэсэн үр дүнд хүрнэ гэсэн үг. За гэхдээ хим эмчилгээнд ороогүй бүлгийн медиан нь энэ дээр 23-7 хоног. За хим эмчилгээнд орсон бүлгийн медиан нь 31 гарсан гээд за хим эмчилгээнд ороогүй бүлэг нь хим эмчилгээнд орсон бүлгээс лукемиа дахин үүсэх магадлал нь өндөр гэж тайлбарлаж огт болохгүй. За учир нь бол survival analysis дээр хараа төвсгч нь таямтай event буюу event болох хүртэлх цаг хугацаа юм гэдгийг мартаж болохгүй юм. За ингээд энэ видеон дээр SPSS statistics ашиглан за survival analysis-ийн Kaplan-Meier аргыг ашиглан хэрхэн амьдрах чадрын шинжилгээг тухай үзлээ. Баярлалаа.